Сайн байцгаана уу. Өнөөдөр та бүхэндээ 2018 онд нээлттэйсэн BT Tribe хэмээх киног ярихаар бэлтгэлээ. Уг киноны эхэнд бид Минг их хэрэгтэй танилцах болно. Тэр бол маш хүүхэмсэг нэгэн бөгөөд дөрвөн бүсгүйтэй зэрэг явуулдаг. Мэдээж тэд бие огт мэдхгүй. Тэрээр эхний найз бүсгүйгээндээ байх ба түүндээ хэр хайртайгаа хэлэн, эрхлүүлэн, хуурамч үгсээ урсгаж цагийг зугатаа өнгөрөөж байхад хоёр дахь бүсгүйн түн рүү залхана. Ийм байдал тассан Мин сандарч төвдлгүй мас сурамгаа түүнтэй ярин хоёуланг нь аргалч чаддаг. Дуудлахын дараа хосууд үргэлжлүүлэн хөвчөлтөн. Хэсэг хугацааны дараа тэд ажиллаа дуусгаж, Мин ажилтаа хэмээн хэлж бүсгүйгээс мөнгө асууж авах бөгөөд хит хитэн гэрэлтдэг бэлгэж аван дараагийн бүсгүй лүгээ явдаг. Түүнийг эмгтэн байшинд очиход харанхуй болсон бай. Залуу хаалх тогших боловч хариу байсангүй. Тэрээр түүний гэртээ байхгүй байна гэж бодоход хаалх өөрөө онгой. Мин айсан боловч дотгош орон түүнийг хүлээж суув. Удалгүй тачаангүй бүсгүй лаа байрын шатар доош бууж ирнэ. Залуу ямар нэгэн гайхалтай зүйл болон химээ догдолж байх зур бүсгүй түүнийг ухаан алтталн дилсэж өрхөн. Мин ухаан орон хартал элсэн цөл дунд зөвхөн тотоочтойгоос ирв. Тэрээр тусламж дуудахаар уцаа хайхад бэлгэвч болон түүний найз бүсгүйчүүдийн хамт ахуулсан зураг байв. Түүний найз бүсгүйчүүд хоорондоо найзууд байсан ба тэд хэд хоног өмнө хоолнд торж байгаад найз залуучуудынхаа зургийг бибиндээ харуулхад бүгд манай залуу болж таарна. Тийм учраас бүсгүйчүүд түүнээс өшөөгөө авахар цохиосон төлөлдгөө нин бай. Мин уурлаж бүхэмдэж тэдний зурган дээр дивсэлж гарна. Тэгээд цөлөөс гарах гэж хідэн цаг алхсан боловч амжилт олсонгүй. Тэрээр халуун дэмэрч элсийг ус байна гэж бодон идэнэ. Энэ үед ямар нэгэн овгийн бүсгүйчүүд түүн дээр ирэх ба ахлагчийн Талия гэдэг байв. Мин бүсгүйчүүдтэй ярилцаж доцсохыг хичээх боловч тэд хариулахгүй байсан тул Талиягийн амны халдаг ахуд нэгэн эмэгтэй түүнийг цохиж унгаж эмэгтэйчүүдийн халиба хэмээх овгийн тусгалуу аваачин. Энэ овгийг дайчин эмэгтэйчүүд үдирдэг ба ирчүүдийг боол зарц мэтээр үзэж бүх насаар нь эмэгтэйчүүд дүүлчлүүлдэг байна. Миний хүлээтэй байхад Долиг их жаахан охин түүнд усаг гэж байгаа юм шиг царайлж байснаа асгаж түүнийг нохоноос дор үзэж тохуурхна. Бүсгүйчүүд түүнийг бусад ирчүүдтэй адилхан жижиг торонд хорих болно. Хэдэн өдрийн дараа нэгэн залуу мен дээр ирж танилцсан. Түүнийг профессор Зинг их ба археологч мэрэгжилтэй. Тэрээр элсэн цөлд багийнхаа хамтар судалгаа хийж байгаад Хайлибу эмэгтэйчүүдэд баригдаж энд ирсэн байв. Овгийн уудгын хийлаа түүнийг ивэлд авсан учраас тэрээр багаасаа ганцаар амьд үлдэж чадсан. Мөн тэрээр өөрөө дахил өргөх ёсол болохыг сануулдаг. Шүн болоход минь тахлаар сонгогдохгүй тулд инээдтэй царай гарах боловч эмэгтэйчүүд түүнийг авч явуу, бус төрчүүдтэй хамт тайзан дээр гаргана. Ингээд овгийн уудгын хийлаа зам үйлээ эхлэнэ. Тэгээд ихэнх зөксөж байсан ирийн бэлэг эргэтэн тасдаж өрхөн. Үүнийг харсан Мин маш ихээр айхад дараагийн залуугийнхыг тасдана. Мингийн ээлж ирээ эргэтэнг нь гаргахад аврах байсан тул бүх эмэгтэйчүүд гайхаж балмагдана. Ийм эргэтэнтэй хүн зөвхөн хатных байх ёстой тул түүнийг хатан дээр аваачирч хонуулахар болдог. Үүний дараагаар Мин Талиагийн өрөөнд ирэхэд Талия өөрийнхөө цуглуулга дундаас нэг тоглоом түүгээр сонгуулна. Хүндхэн өдрийн эцэст Мин ямар нэгэн зүйл гордон баярлах боловч Талия түүний сонгосон тоглоомыг өөр дээр нь хэрэглэнэ. Маргааш нь Мэнир алхаж чадахгүй болсон байв. Профессор Зин түүнийг Хила дээр дагуулж ирнэ. Хила түүний ирээдүг зөгнөх ба ямар нэгэн зүйл түүнийг үгүй хийхийг хэлнэ. Учир нь Мин Талиаг 3 сарын дотор жирэмсэн болохгүй бол шийтгүүлнэ. Хэрв амжилтанд хүрч жирэмслүүлж чадсан тохиолдолд Талия хүүхдээ төрүүлээд түүнийг алхаар байв. Мин альч замыг сонгосон хуучин амьдралдаа буцаж очиж чадахгүйгээ ойлгов. Мөн энд ирчүүдийг эд бараа шигэ солилцож, эрүүл саруул ирсэн төлөө тулдаж боолоо болгож авдгийг харна. Өдрийн хоолнд тэдэнд өчигдрийн хоолны үлдэгдлийг өгөв. Мин одоо шоронд хоригдоогүй байгаа тул Зентэй хамт овгоос цухтахаар төлөвлөгөө боловсруулна.
Төлөвлөгөөний эхний алхам нь эмэгтэйчүүдийн итгэлийг олж авахд оршиж байв. Дараагийн үзэгдэлд нэгэн цэргийн удирдагч бүсгүй талья дээр ирж Таиста гэдэг овог бидэнлүүд арихаар бэлтдэж байгааг мэдгэтэн. Олон жилийн өмнө уг хоёр овог нөхөрсөг харилцаатай байсан тул талья хитэнлүүд арихгүй өөрсдийн хамгаалалтаа сайжруулахыг даалгав. Орой нь мин талья хөлний массаж хийх ба талягаас гоо сайхны газар нээх зөвшөөрөл авна. Маргааш нь Манир зэнтэй хамт хуучны агуулгыг цэвэрлэж гоо сайхныхаа газрыг нээнэ. Тэдний ихний үйлчлүүлэгч нь овгийн доод төвшний эмхтэй байх ба тэд үсийн засаж гоо сайхны үйлчлэгээ үзүүлнэ. Үүний дараагаар тэдний гоо сайхны газар бусад бүсгүйчүүд танигдж эхэлнэ. Хэсэг хугацааны дараа мэн бүсгүйчүүдийн дунд алдартай болж мөнгө олох ба талияг баярлуулахаар оройн зоог байрна. Мөн түүнийг найрах гэж сайхан үгс хэлж өмнөх бүсгүйчүүддээ хэрэгэлдэг байсан өөрийн тусгай аргач хэрэглэнэ. Гэвч хатантан түүнд тийм амархан найрагдсангүй. Энэ үед Долиг их охин усан живсэн ба түүнийг уснаас татчих гаргасан ч ухаан орохгүй бас амсгалахгүй байв. Талия мин хоёр үүнийг мэдэн яар очив. Бүсгүйчүүд яхаа мэдхгүй байж байхад мин ирж охиныг толгоогоор нь доош унжуулан барихад охины амнаас ус урсан тэр дорой ухаан орно. Ингээд мин хотын баатар болж чадав. Үүний дараа талия түүнийг орондоо өрөө хамт унтахаар болно. Маргааш өглөө мин урд өмнө ямар ч эрэгтэй хүн хүртэж байгаагүй их хүндлийг тэднээс хүлээн авна. Дараагийн овгийн хурал болж талия хоол хүнсний нөөц багсаж байгаа талаар асуухад нэгэн бүсгүй гоо сайхны газараас болж эмэгтэйчүүд ажиллаа хийхгүй мөн залхуу болж байгааг хэлнэ. Үүний дараагаар цэргийн командлагч бүсгүй Таиста овгийнх нь нааш тавлахаар ирж байгааг мэддэх бөгөөд цэргүүд тэднийг зогсоохоор хилийн зүг хөдлөнө. Нөгөө тал Таистагийн харгас үдирдэгч өөрсдийн цэрэг дунд үхлийн тулаан зохион байгуулах ба ялагцсныг нь өршөөлгүй хөнөөж байв. Харин бүсгүйчүүдийн тосгонд Дойлигийн бол худгийн усанд нууцаар хорхийн цугтна. Профессор болон мин цэргүүдийг тулдаж байх хорон маргааш тосхноос цухтахаар болно. Дараагийн хэсэг талья мин болон цэргүүдэд удирдан хилийн зүг явж байх үед дайсны цэргүүд гиндүүлэн дайрна. Талиягийн цэргүүд маш их хохирол амсаж цөөн хідэн цухтаж амжина. Мин талья хоёр дайснаас цухтаж агууд хорогдно. Тэд өрөөнд турш ярилцах ба талья түнд овгийнхон түүхийг ярьж өгнө. Эрт дээр үе Талибу Таиста хоёроос гадна өөр 5 овог аймаг зэрэг оршдог байж. Тэд хоорондоо дайтаж бие биенээ дээрэмдхээс гадна үзэсгэлэнт байхлыг сүйтгэж илсэн зүйл болгож байв. Хүнд хэцүү цаг үед цагаан морьтой Осо гэхэр гарч ирэн Осогийн хилцэл хэмээх инхийн гэрээ гаргаж овог аймагуд өчгөрийг хүртэл хэдэн 100 жилийн турш хилцлийн дагуу ив найртай байсан байна. Талья түүхээ ярьж дуусгаад гэрэл цохтууд гарч ирнэ. Мин өөртөө байсан гэрэлтдэг бэлэвчээ гаргаж талья гайхшруулна. Маргааш өглөө босоод тэд тосгондоо очиход үүмийн самуун тэднийг өгтөв. Тэдний ундны усыг хордуулсан учраас иргэд бүгд өвдсөн байв. Профессор ирэн минээс яагаад төлөвлөсний дагуу зүхтаагүйг асуув. Талья тэднийг зүхтах гэж байсныг олж мэдээд ихэд урлах боловч мингийг үхэхийг харж чадахгүй байсан тул тэднийг овгоос сүлж ирсэн газар руу нь буцаахаар болно. Хэсэг хугацааны дараа харж байхдаа минд өөрийн овгоосоо их зүү цаг үйт нь урууж байгаа мэд сэтгэл төрж буцаж очихыг хүснэ. Профессор түүнийг тэнгэр нь дуудаж байлуулах гэсэн боловч мин эргэж буцалтгүй шийдсэн ба буцаж явхаар болдог. Миний эцгүй тосгонлууд тайстайчуд дайрах ба бүсгүйчүүд шатхаараа тэмцэн хэдий ч дийлэлгүй бүгд олзлогдсон байв. Энэ үед минь түүхэн баатар Оса шиг цагаан морь хөлөглөн ирээд тайстайгийн удирдагчийг халц тулаан дуудана. Тайстайгийн удирдагч бардам цангаасаа болоод дуудлагыг хүлээн авч тэд тулдаж эхэлнэ. Тулааны ихэнд мин ялагдаж байсан боловч эцэст нь тайстайгийн удирдагчийг дийлж түүнийг хороо. Ингээд Таистагийн цэргүүд гэрлүүгээ буцаж
Халиа бачуу дайны ялтай тэмдэглэнэ. Хэдэн сарын дараа Талия жирэмсэн болсон ба овгийнхын түүнд баяр хүргэж найрант бэлтэн. Харин өдөртөгчийг жирэмслүүлсэн ир болох Мингийг тахил болгон тайлсны голд хүлэн зөксөөж энэ кино дуусна. Анхаарал тавьсанд баярлалаа. Subscribe дорч биднийг дэмжээрэй. Хайртай шүү.